Нэг юм байна л да. Байж хаад манай хил дээр буунд гараад их юм аа. Тэгвэл дандаа дотроос эхлээд найз нөхдөд бууддагээс одоо сүүлдээ заримдаа өөрийгөө ч буудаж чинь. Тэгээд энэний та ер нь хэр эмзэг хүлээж авдаг бол эсвэл хэлийн цэргийг та зэвсэг түвшний ерөнхий командлагч өөрийнхөө зэвсэг түвшинд хэлийн цэргийг ер нь байвал яасан юм болоо? Энэ талаар бодож үздэг үү? Энэ бол маш эмзэг хүлээж авдаг. Одоо тэр буундуу гарахад шөнө над руу 3 цагийн үед яг унтчих хат утассан. Ерөнхийлөгч рүү бас тийм шаардлага байдаг тийм ээ. Одоо тодорхой албан тушаалт утасдах үүрэгтэй. Тэгэхээр тэгээд маш эмзэг хүлээж авч ирсэн. Тэгээ би бол ерөнхий сайдад одоо яг өөрөө албан бичиг өгж ирсэн. Энэ дээр холбогдох шатны одоо улсууд тэр одоо хариуцлага тооцох ямар л төвшин байдгийг нэгэ тооцоод эргэж мэддэгтэй гэсэн. Тэгээ яг хэлийн цэргийн даргал өөрчлөгдөх шиг боллоо. Манайд бол нэг байдал ийм л байгаа. Ер нь бол яг цаана дахиж буундуу гарахааргүй бүх үйл ажиллагаа зохион байгуулагдсан л байх ёстой шүү дээ. Бид нар хилээ мануулж байгаа тийм ээ. Тэр хэлийн цэргийн албанд явж байгаа тэр хүмүүсийн ёс суртахуун, тэр одоо байдал нөхцөл тэр бүхнийг л бид нар тим төвшөнд л өнөөдрийн хэлийн цэргийн удирдлага хүргэсэн байх ёстой. Шинээр дарга төмлөгдсөн гэсэн надтай уулзах хүсэл тавьсан байсан. Би бол бас яг өөрийн хувьд бол би бол тавих шаардлага байна, асуух асуулт байна тийм ээ. Би бол арай уулзаагүй байгаа. Ер нь уулзна гэж бодож байгаа. Өнөөдрийн шинээр томлогдсон удирдлагаас бол одоо ийм зүйлүүд бол дахин давтагдахгүй л байх шүү дээ. Ийм л нөхцөл байдлыг л бий болгосноо л надад орж иж илтгэх ёстой. Нөгөө талдаа зэвсэг түвшний хэлийн цэрэг бол ерөнхийдөө зэвсэг түвшин дотор одоо гэдэг ийм ойлголттой. Гэхдээ зэвсэг түвшний зүгээс нэгдсэн ийм одоо сахилга зохион байгуулалт нэгдсэн бодлогонд бол хамрагдаж л явах ёстой л да. Бүтэц зохион байгуулалтын хувьд ямар байх ёстой вэ гэдгийг ерөн цаашаа шийдэх хэрэгтэй. Манай үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал гэдэг үзэл баримтлал нэлээд дээр үед батлагдсан байдгийг. Яг тэр одоо цаасан дээр байгаа. Тэр үзэл баримтлалээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрээр өөрчилж байгаа. Яг энэтэй холбоотой үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал өөрчлөгдөж, цэрэг зэвсэг түвшний үзэл баримтлал, аюулгүй байдлын үзэл баримтлал гэдэг бүх юмнууд өөрчлөгдөнө. Энэ үзэл баримтлал гэдэг юм бол зүгээр цаас биш бодлого болоо шууд хэрэгжих хэрэгтэй. Одоо газар хөдлөлтийн асуудал гэхэд миний хамгийн их санаа зовдог. Би ерөнхий сайд байхдаа 3 юмнаас л их байдаг байсан. Газар хөдлөлт, халдварт өвчин, таргуун тахал ч юм уу 100, тэгээд онгоцны осол ч юм уу тийм ээ. За ийм л юм бол миний хамгийн их санааг зовдог. Өнөөдөр ч миний санааг зовоодог л асуудлын нэг. Гэтэл энэ байдлыг судлаад газар хөдлөлтөй холбоотой бүх мэргэжлийн хүмүүсийг цуглуулад би бүгднтэй нь уулзсан, тэр чиглэлийн улсуудтай ярьсан, энэ чиглэлийн үүрэг даалгаврууд өгөгдөд явагдаж байгаа. Тэгэхээр ерөнхийлөгчийн хувьд бол миний нэг барьж байгаа юм бол хийж байгаа бүх ажил хийж байгаа явж байгаа юм бүх юмыг өдөр бүхэн телевиз дээр гараад тайлагнаад авах бодол ерөөсөө байхгүй. Ер нь миний одоо харагдаж байгаа юм бол нэг нийт хийж байгаа ажлын нэг 5% байх. Бусд нь энэ чиглэл өгдөг, зөвлөдөг, ярьдаг, шийдвэр гаргадаг. Энэ ч нөөрэ үйл явдал шүү дээ. Үйл ажиллагаа тийм ээ. Процесс юм. Тийм учраас энэ бүхэн бол харагдаад ах шаардлагагүй л гэсэн ийм л бодолтой байдаг. Хийх ёстой ажлаа хийгээл энд нь уялдуулах ёстой юмдаа уялдуулаад явна гэсэн юм л. Тэгэхээр ерөнхийлөгчтэй ингээд 5 сэтгэл суугаад юм асуугаад ярьсан гэдэг нь үнэхээр цаг 30 минут гэдэг бол бага хугацаа. Тэгэхээр энэ манайхан сонин хэвлэрээ бүгд өөрсдийнхээ шугамаар олон ингээд хөрөх байх гэж байгаа чинь одоо 2 минут үлдээ. Тэгэхээр харин үзэгч олон маань сонсогчд маань сар шинийн баярын өмнөх ерөнхийлөгчийн үгийг сонсохыг бас хүсэж байгаа. Тийм учраас одоо бидний хувьд асуултын маань хугацаа дуслаа. Тэгэхээр би үлдчихэж байгаа энэ 2 минутыг ерөнхийлөгч танд үлдээе гэж бодож байна. За ингээд үнэхээр хэвлэл мэдээллийн байгууллагын юм төлөөл 5 хүнтэйг ингээд уулзаад ярилцъя гэсэн бодол их байдаг. Олон хэвлэл мэдээллийн байгууллагаас надад хүсэлт ирдэг. Гэхдээ тэр бүхнийг биелүүлээд авах бас боломж их бага. Яг тодорхой нэг байгууллага би тэрөө хэлсэн. Засгийн газар удирдах байгаа юм уу, нам удирдах байгаа бол тодорхой асуудал дээр тодорхой байр суурь илэрхийлээд ингээд тэртээ тэргүүл таллаасаа яриа талцаа хуваагдаа шийддэг ийм л одоо нийгэм. Ерөнхийлөгчийн хувьд бол ингээд байх нь бол бас сайн зүйл биш ээ гэж ингэж боддог. Би хувьдаа жилд нэг цагаан сарын өмнө юм уу яг ийм байдлаар бэлэгдлээ бодсон ч нэг ингээд ард иргэдээ радио телевизээр олон нийтийн радио телевизээр ард иргэдтэйгээ харьцчаа гэсэн юм бодол байна. Нэг намар тийшээ ч юм уу нэг нийт сэтгүүлчтэйгээ уулзаад үнэхээр нэг асууя дамжуулъя гэсэн юм бодолтой байдаг баг. Тэнд нэг нээлттэй оролцчихчихвэл зүгээр баха гэсэн ийм бодол байгаа. Тэгээд нийт ард иргэдтэй хандаж хэлэхэд одоо үнэхээр цагаан сар болох гэж байна. Амны үлгээс аштын бэлэг гэдэг сайхан жил гарна гэж бид бүгдээрээ л үргэлжтэй гэж бодож байгаа. Биш үнэхээр сайхан жил гарнаа гэж бодож байгаа. Өнгөрсөн шороо өхөр жил. Шороо өхрийг одоо шороо гэдгийг одоо шар өнгөтэй холбодог гэж ингэж ойлгосон. Өнгөрсөн жил бас шороо өхөр жилд одоо амжилттай байсан зүйлүүд би одоо нөгөө боксоор, нөгөө жудогоор гэлээ тийм ээ. Одоо алтан медаль аваад ирлээ. Нөгөө тариалт сайхан байлаа тийм ээ. Өөр одоо олон зүйлийг бас ингэж би бол
хэлж болохоор ингэж харагдаж байгаа. Энэ төмөр бар гэж байгаа энэ жил бол сайхан жил гарна гэж ингэж итгэж байгаа. Зудтай байна. Зарим олон айл цагаан сараа тэмдэглэх боломжгүй байгаа гэж ингэж бодож байгаа. Тэр бүхний одоо сэтгэл, санаа одоо тэр бүх одоо шаналгааг бол хуваалцж байгаа. Тэгээ би хувьд энэ зудны асуудлаар үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо гишүүд их хурлын дарга ерөнхий сайд тэгээд одоо онцгой комисс тэр чиглэлийн бүх хүмүүсээ цуглуулад бид нар бас их хурл тарахаас өмнө ярьсан. Ер нь их хурл тарахаас өмнө одоо мөнгө төгрөгтэй холбоотой асуудлаа шийдүүлж ав. Ер нь цаашаагаа бол одоо зуданд анхаарах нь чухал. Гэхдээ зудны үр дагаврын асуудал гэж гарч ирнэ. Юу хийх вэ гэдгээ одооноос бод. Цаашаагаа хойтон жил дахиад ийм байдал хүндрвэл юу хийх вэ гэдгээ энэ жил хийцэн байх хэрэгтэй. Эндээсээ бүгдээрээ сургамж авъя. Тэгээ манай ард иргэд бол ер нь одоо хүнээ бодох асуудал их чухал. Хүүхэд хөгшчүүлийн асуудал байгаа. Одоо малын хойноос явсаар бол өөрсдөө бүр тамирын тасарч байгаа. Ийм одоо хүнд байдал байгаа л да. Тэгэхээр орон нутагт байгаа засаг дарга тэнд ажиллаж байгаа хүмүүс бол хүнлүүгээ хандсан ийм үйл ажиллагаа явуулах ёстой. Нөгөө мал хундар нь болохоор өөрсдийнх нь амжиргаатай холбоотой учраас бас одоо тэрнийхээ хойноос явахгүй байхаас ч өөр аргагүй ийм л байдал байгаа. Ер нь цаашаа энэ дэлхийн ертөнцийн цаг уур бол ингэж өөрчлөгдөж байгаа. Үүлний юм хатуу болдог. Зун нь одоо бороо хүртэл одоо 7-8 янзаар бид нар нэрлэдэг байсан. Адар шиврээ одоо зүсэр бороо гэл одоо бол ерөөсөө л хуунгаар асгаж байгаа юм шиг шордог болдог ч юм уу тийм ээ. Цас гэхтэл 1 калибрийн нэг юм. Хүүтэн гэхтэл ерөөсөө ингээл тачхансан юм байдалтай болцсон. Энд чинь ерөөсөө энэ бүр нийтлэг ийм өөрчлөлт гараад байгаа. Тэгэхээр энэ бүх байдалд анхаарсан байдлаар хүн бүхэн, айл бүхэн, иргэн бүхэн энэ өөрчлөлтөнд дасан зохицож ингэж амьдрах шаардлагатай болж байгаа. Нэгэнт л хорвоо дэлхий байгаль орчин, байгаль ээжийн одоо ээж дээр болж байгаа ийм л үзэгдэл юм. Тэгээд цагаан сар гарч байна. Цагаан сараар одоо удахгүй ингээд золголт болно, битүүн болно, сайхан битүүрч одоо сайхан золгохын ерөөлийг дэвшүүлээ. Цагаан сар гэдэг бол уламжлалаар ахмадуудаа хүндэтгэл үзүүлдэг ийм л өдөр зарим нэг мэрэгэн хүн надад хэлжсэн дээр үд бүр Чингис хааны үеэс ахуулаад төрсөн өдөр гэдгийг одоо тус тусад тэмдэглээд байхаар хэцүү байсан. Тэгэхээр ер нь энэ цагаан сар гэдэг бол энэ нийтийн үндэсний төрсөн өдөр юм шүү дээ. Тэгээ хамгийн ахмад, хамгийн одоо олон хүмүүс хэлсэн хамгийн сайхан буянтай буурлуудаа хүндэтгдэг тэр гэрүүлдэ байгаа хүмүүсээ хүндэтгдэг ийм хүндтгэлийн өдөр юм шүү дээ гэж ингэж хэлжсэн. Магадгүй тийм ч уламжлал байдаг баг. Тэгэхээр энэ бол ахмадуудаа хүндэтгдэг тийм ээ. Хөөхд өөр хөөхд бүгдээрээ нэг сайхан цугладаг ийм л өдөр. Тэгээд бэлэгтэй сайхан үг ярилцаж одоо амны бэлгээс аштын бэлэг гэдэг ингэж байгаасаа гэж хүсэж байна. Тэгээд энэ жилийн цагаан сар бас нэлээд хүүтэн үе таарах юм шиг байна. Тэгээд орж гарахдаа ерөн дээр хэрэглээ хяналт энэ бүх юмаа одоо бодолцох хэрэгтэй шүү гэдгийг бас хэлэх нь зөв байхаа. Ингээд дахин одоо Монголын ард түмтэйгээ ард иргэдтэйгээ одоо олон удаа баяртай сайхан уулзцгаая. Сар шиндээ сайхан шинлээрэ гэж өрөөж байна. За танд маш их баярлалаа. Манай Монголын үндэсний олон нийтийн радио, телевизийн хэвлүүлэгээрээ шууд ярилцлагад оролцож манай үзэгч талаас сонсогчдын одоо шууд төрсэн манай бидний сэтгүүлчдийн асуултанд нээлттэй хариулт өгсөн ерөнхийлөгчтэй баярлалаа. За манай өнөөдрийн мөн шууд ярилцлагад надтай хамт өдрийн сонины тоомч Ганга, өнөөдөр сонины тоомч Эренчин хаанд, үндэсний шуудан сонины тоомч Ганчмэг, ардын ирэх сонины тоомч Оюун цэцэг гэсэн үзэг нөхд маань надтай хамт оролцлоо. Та бүхэндээ бас их баярлалаа. Үзэгчтэй их баярлалаа. Манай шууд ярилцлагыг хүлээн авч үзсэнд. За баярлалаа.